учраас бас зарим гол чухал зүйлүүд бас хасагдсан байна гэдгийг хэлье. За одоо энэ төрийн албаа хаагч гэдэг энэ хүмүүс за ялангуяа Улаанбаатар хотод бол гайгүй бас хүн амьтаа холдоод ажил төрөл хийгээд ах шиг байна. Тэгвэл ч бас алаг цаг л баг. Хөдөө орон нутгийн чинь энд ажиллах хүн байхгүй болчихжээ. За одоо ТЗ-ийн одоо 1-3-аар ажиллаж байгаа хүн гэхэд л ерөөсөө яг мөнгө төгрөг одоо татвар юм юмнуудаа төлөөд нийгмийн даатгалаа төлөөд гар дээрээ нэг 560 сая төгрөг л авж штэ. Одоо нэг орон нутгад очиж ажиллаж байгаа нэг залуу гэж бодох чинь 4-5 жил их сургуульд сураад за тэгээд дээрэс нь одоо төрийн албаны шалгалт өгөөд тэгээ ингээ орон нутгад ажиллаж байгаа хүмүүс. Одоо тэгээ та хэд бүгдээрээ боддоо энэ ийм мөнгөөр бас нэг хүн за дээрэс нь хүүхэдтэй гэр бүлтэй бол одоо тэгээд юу ярих вэ тийм ээ. Тэгэхээр энэ асуудлыг бас дөрөв гişүүд хэлээд энэ цалин хөлсийнх нь асуудалтай хамт орулж ирэх ийм боломж байгаагүй юу? Тэгэхгүй бол одоо эн чинь нэг л тийм хоосон нэг л амьгүй тийм одоо юм болох гээд байна л да. За тэгээд дээрэс нь төрийн албаагчдын одоо шалгалт гэдэг юм байна. Зарлаад байдаг аваад байдаг хүн тэнцдэггүй. Тэгэхээр одоо энийг одоо шууд зөөлрүүлнэ гэж хэлэлтэй нь шүү дээ. Одоо өөрчилж барьж бас нэг яадаг юм уу? Болдгоо юм уу? Тэр гэрээгээр ажилуулах гэдэг юм ч тэр заалч энэ заалтанд одоо байгаа юу те. Энийг бас нэг хэлээд өгч. Тэгэхэд энэ төрийн албаагч яг онгорхоо байгаад ах тоолонгоор энэ давхар нэг хүн хоёр хүний ажлыг хийгээд тэгээ үрдүн байхгүй. Тэгээд хөдөө орон нутгийн иргэд очиод энэ төрийн үйлчлэгээ авах гэж бас маш их бухимдалтай байна. За тэгээд дээрэс нь тэр ард иргэд чинь тэр төрийн үйлчлэгээ авч чадахгүй маш их хохирч байгаа асуудал дээр тэр тоо дутуу байгаа. Тэгэхээр яг хідэн хүн орон нутагт энэ төрийн албаагч дутуу байгаа вэ? Тоог нь яг тодорхой хэлээд өгөөч. За тэгээд дээрэсний ТЗ-ийн одоо 1-3-аар ажиллаж байгаа хүмүүс энэ төр цаашаа ингээд 4-5 гээд ахаад ажиллах боломж байхгүй гацчихад байгаа. Одоо жишээлбэл зарчмаараа цаашаа яваад 4-5-6 гээд ингээд жишээлбэл нэг сумын төрийн албаагч байлаа гэхэд сумынхаа тамгын газрын дараагаар ажиллах гэхээр ингээд болдгоо гацаа үүсдэг. Энэ асуудлыг зохицуулах боломж байна уу? За нэг 5-6 дээр очицсан тохиолдол бол нэг юм болоод ах шүү. За тэгээд тэнд ажиллаж байгаа хүмүүсийн энэ юу? Одоо цалин хангамжаас гадна энэ орон байр. Залуучууд очиод ажиллаад тэнд нэг айлын одоо нэг гэр түрээсэлт юм хашаа байшин түрээсэлт юм ингээд за заримдаа түрээслэгч газар болдохгүй. Тэгэхээр энэ орон сууц центртэй холбоотой энэ хангамжийн ярьж дараагаар нь энэ төрийн албаны үйлчлэгийн чанар манар энэ одоо асуудлыг нь ярих зүг баха оо гэж ингэж бодож байна. За хөдөө орон нутагт осолдохгүй л одоо нэг мах өрдөж идэхгүй нэг хэдэн малтай хамаатнуудынхаа буйнаар гурилын үн гайгүй байгаа дээр л ер нь амьдрал нь тогтж шүү. Тэгэхээр энэ дээр бол бид хэд энийг ирэх жилийн энэ намрын хилцэх төсөв дээр төрийн албаагчийн цалин цавуурны асуудал тэр нэмэгдэл. За тэгээ сая тэр ярьж энэ тэр орон нутгийн одоо нэмэгдлийн тухай гэдээ ярьж байна. Тэнд ажиллаж байгаа одоо эмч багш нар бол орон нутгийн нэмэгдэл авж байгаа. 3 жил, 5 жил, 6 сарын цалинтай тэнц хэмжээний нэмэгдэл. А нөгөө төрийн албаа агчид ТЗ-ийнхээ авахгүй байгаа. Энэ дээр одоо ямар бодлого барьж байгаа вэ гэсэн ийм одоо асуултуудыг асууя. За тэгээд ер нь бол энэ тэр орон тооны асуудлыг за 83 дээр ган баттар гарвал. За тоон гишүүний асуултанд хариулъя. За өргөн баригдсан төсөл дээр төрийн албан агчдын цалин хөлстэй холбоотой асуудал бол орж ирээгүй. За үзүүл баримтлалын хүрээнд бол одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн хууль заасан одоо төрийн тусгай шаардлагатай холбогдлолтой асуудал. За төрийн захиргаа, төрийн үйлчлэгээ, төрийн тусгай зэрэг энэ албан тушаал хооронд одоо дүүцүүлэн тооцохтой холбогдлолтой асуудал. За мөн төрийн албаны шалгалтыг одоо цахимжуул, цахимаар зохион байгуулахтай холбогдлолтой гэсэн ийм одоо зохион байгуулалтын чиглэлээр өөрчлөлт орё гэдэг ийм ерөнхий үзүүл баримтлалын хүрээнд орж ирсэн. За цалин хөлстэй холбогдлолтой асуудлаар бол засгийн газрын хэмжээнд
ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. За ялангуяа одоо төрийн одоо албан тушаалын ангил оронд за нэлийн хол зөрүүтэй байгаа ийм цалингийн шатлалуудыг одоо хооронд нь ортуулах энэ чиглэлээр бол нэлийн тооцоо судалгаа хийгээд улсын хэмжээнд нэг мөр зэгцлээ гэдэг ийм асуудлаар ажлын хэсэг гараа ажиллаж байгаа. За энэ хуулийн төсөлтөө яагаад оруулж ирээгүй юм бэ гэж ер нь бол цалин хөлстэй холбогдлолтой асуудал ярихаар бол улсын төсвөөс одоо нэлээдгүй хэмжээний нэмэлт их үсвэр заашгүй шаардлагатай болно. Тийм учраас одоо төсвийн жилийн дундуур ийм одоо төсвөөс нэмэлт их үсвэр шаардсан ийм асуудлуудыг биднээс аль болох одоо оруулж ирэхгүй байх. За хэрвээ оруулах юм бол төсвийн одоо жилтийг уялдуулаад оруулах ийм одоо чиглэлийг бас барьж байгаа. За тэр тусмаа одоо өнөөдрийн төвшөнд бол төрийн химнэлтийн хууль гараад 40 төгөлдөр мөрдөгдөд ингэ явж байгаа учраас одоо энэ чиглэлээр бол одоо ямар ч байсан ажлын хэсэг гаргаад ажиллаад ингээд одоо холбогдох тооцоо судалгааг одоо нэгтгэн ба хийсний үндсэн дээр асуудлыг холбогдох эрх хөхийн байгууллага тавь шийдвэрлэе гэдэг ийм зарчим бариад ажиллаж байгаа. За энэ төрийн албаны шалгалтын холбогдлолтой асуудал одоо зарлаад хүн ирэхгүй байна гэдэг. Энэ бол үнэхээр яг бодит амьдрал дээр тийм асуудал байгаа. Зарлаад хүн орж ирэхгүй байна. Тэгэхээр биднээс бол өнөөдөр энийг юу гэж харж байгаа вэ гэхээр өнөөдөр төрийн албаны хуулиар тавигдсан тусгай шаардлагатай холбоотой ялангуяа хугацааны тусгай шаардлагатай холбоотой энэ асуудал дээр энэ шаардлагыг одоо хангаад ороод ирэх ийм одоо болсон хүчний асуудал бол жоо хомс байгаад байгаа. За энэ нь бол одоо ерөнхий өнөөдрийн төвшөнд бол бас одоо хүндрэлтэй нөхцөл байдлыг үүсгэж байгаа учраас энэ шаардлагыг бол одоо хугацааны хувьд бол жоохон бууруулах одоо хэн зүйтэй юм бэ гэдэг ийм асуудлаар хуулийн төсөлт бол тусгаад оруулаад ирсэн. За таны асуудал грегер гэдэг асуудлыг бол өргөн баригдсан төслөөр оруулсан, оруулж ирсэн байгаа. За ингээд ямар ч байсан өргөн засгийн газраас өргөн барьсан төсөлтөр бол грегер 1.6 жил хүртэл хугацаагаар бол ажилуулах ийм болцоог нь олгож өгье гэдэг ийм асуудлаар одоо холбогдох заалтыг бол оруулсан байгаа. За төрийн үйлчилгээ авч чадахгүй байна гэж. Ер нь бол засгийн газрын хэмжээнд энэ төрийн үйлчилгээг цахимжуулах асуудал бол маш эрчимтэй явж байгаа. За энэ асуудлын хүрээнд бол төрийн за өнөөдрийн төвшөнд бол бараг 600 гараа явсан байгаа. За төрийн үйлчилгээг бол 100% цахимаар буюу одоо гэртээ сууж байгаа авах бүрэн нөхцөл бололцоо нь бол бүрэн бүрдсэн байгаа. За зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жаданбай Батэрдний урилгаар Болгоо аймгийн Дашинчилэн сумын ахмадуудын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. За та бүхэндээ улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс сайн сайхан өгнө хүсэн ерөөё. За 84 дээр нэмж харуул. Баатар зэрэг дарах. 84. Итгэлгэж байгаа юм шүү. За. Хүмүүсийн туван гишүүний асуултанд хариулъя. Та яг онц хэллээ. Яг өнөөдрийн байдлаар бол 330 сумаас 312 суманд бол сул оронтойнууд байгаад байгаа. Хэдвээ ихтер 1338 сул оронтой байна. А бүрэн одоо 100% сул оронтойгүй ажиллаж байгаа сумдын тухайд бол 18 сум байгаа. Сая манай Ганбатар хэлсэн олон хүчин зүйл ажилтгаалж байгаа. За ирлээ. За тоон гүшүүд 1 минут. 1000. За. За тэгээд энэ цалингийн доод хэмжээ чинь 429 сая засгийн газар дээр ороод нэг 550 мэ болох шиг боллоо. Тэгээд ачаа гүшүүн тэтгэврийн доод хэмжээ 500 мянгад яриад байгаа. Тэгэхээр энэ одоо хэмжээ бага байгаа гэдэг нь ийм учиртай зүйл яриад байгаа. Тэгэхээр энийг ер нь одоо ялангуяа хэрэгэл газрын одоо нямдар цайд дэд цайдуд нь байгаа энэ дараа бол энэ асуудлыг бол заавалчгүй оруулж ирэхгүй бол энэ нөгөө бид хэд нэг гараараа баг цалин өгөөд ажил гэдэг. Тэгээд нөгөө авилга хэл ахуулын асуудал чинь ингээд бас нөгөө утгаараа шууд бас утгаараа бас ингээд дэмжигдээд ах юм
асуудал үүсээд байгаа. За тэгээд тэр нөгөө тээцгийн 1-с 3 тэг цаашаага ингээд нөгөө 5 6 болоод ингээд шатлаад явах энэ асуудал дээр яагаад ингээд гацаа байгаа гэдэг юм бэ? Одоо цаашаа шатлж өгсөж байгаа тамгын газрын дарга чих юм уу? За 83 дээр хэлэх юм уу? Мегмөр үү? 88. За 88. За засгийн газрын хэрэглэх газрын хуульархсан газрын дарга мегмөр туван гишүүний асуултанд хариулъя. Энэ сумын засаг даргын тамгын газрын мэрэгчлэлтэн буюу туслах төлөвлөлийн орнтойгоо ажиллаж байгаа албаа хаагчтай ангил зэрэглэлийг засгийн газрын 5 сарын хуралдаанаар болвол шийдэд ангил зэрэглэлийг нэг шатаар дээшлүүлээд тавьдсан. Энэ нь бол өөрөөр хэлэх юм бол таны төрөний хэлж байгаагаар шатлан дэвших боломжийг бол олгоцсон. Ийм тогтоол бол засгийн газрын хуралдаанаа шийдвэрлэгдсэн байна. За, Улсын хурлын гишүүн Жаданбай Батэрт нь асуулт асуув.